Сайн байцгаана уу? Та ямар үйлчилгээ авах вэ? Танай энд чинь үнэгүй үйлчилгээ байх юм биш үү? Нэ үнэгүй юм чи гэж юу байх вэ? Ядаж энд таарчих үйлчилгээ байна уу? Байлгүй яах вэ? Манайх интернетийг хамгийн хямдаар буюу 1 кБ-ыг нь 2 мөнгөөр худалдаалж байгаа. Арай бэлэг мэлэг өгчих юм биш үү? Тэгэлгүй яах вэ? Манайх манай дээр ирсэн хүн болгоны гар утсанд интернет тохиргоог нь хийж өгөхөөс гадна 300 МБ-ийн дата эрх бэлэглэж байгаа. Интернет килобайт нь ердөө 2 мөнгө. Гар утсандаа интернет тохиргоо хийлгэн 300 МБ-ийн дата эрх бэлгэнд авч интернет эрх чөлөөнд нэгдэцгээе. Монголын гүүрэн холбооны Skytel Group. Бид гурав ямар ч байсан өөрсдийн бэлгээ авлаа. Харин та эр.